авилгал гэдэг нь аль ч улсад бол одоо хөгжилтэй улсад бол дэлхийн хөгжилтэй улс орнд авилгал гэдэг бол хамгийн өндөр санкцтай гэмт хэрэг үү. Хамгийн өндөр санкцтай. Тэр нь өөрөө ёстой жижиг юмс хэлдэг шүү дээ. Албаныхаа машинаар цуслангийнхаа байшинд хургуулсан гэдгээр авилгал албан тушаалын асуудал Франц эднэрт яригдал огцордог шүү дээ. Ер нь бол тийм хэмжээнд яригддаг. А манайх бол албаныхаа машинаар амьныхаа цусланд хургуулх нь байхгүй. Нөгөө албаны машин асар их мөнгө төсвийг авгаа хүүхдтэй авч шилжүүлээд тийм ээ? А тэр албаны машин, бензин бүх юм ар гэрийнх нь ажлыг гүйцэтгээд өөрийнх нь зугаа цэнгэлийг хангаад ингээл явж байгаа шүү дээ. Тэгээ бид нэр тийм л төр засаг хараал сууж байна. Бүх цаг үе тийм л байсан.